Hi guys. Удаан үлээл гэсэн тоочлаарай. Тэгээ хордлогонд ороод бүр хэрэг алгаа. За тэгээ юу партайхаа өмнөх партаа үзсэн бол парт 4 рүү орцгоё. Яг л зүү чиг өдрөө дүргэлжилж байна. Чи би хоёулахнаа цагийг өнгөрөөж бид нэгнээсээ нэг ч зүйл дутаалгүй харилж байлаа. Гэвч хэд хоногоос нэг зүйл болсон. Тэдний харилцаа нэг л хөрж байгаа талаараа Жо сэтгэл зүйч болох доктор Ники гээд хүн дээр ирчихсэн ярьж өгч байдаг. Доктор Ники, за илүү муу зүйл гэхээс илүү сайнаас нь надад хэлээч. Сайн нь бид өөр зүйл хийхэд ч бие биенийхээ бодож буй зүйлсийг мэдэрч ер нь л бүх зүйлээрээ холбогдсон. Яг л нэг оршихуй шиг байдаг. Бид үнэхээр сайн зохицдог. Гэхдээ байнга л түүнийг сошиал медиа дээр харж байгаа. Би юу гихсэн бэ гэхээр түүнийг юу хийж байна стори бүрээс нь үзээд л үүнийг болохыг хичээж байгаа л да. Чи түүнд итгэж байна уу? Тийм ээ. Итгэж байгаа. Мөнис дээр Бек Жовийн ажил туслаад тэр хоёр эднэр зураг дараалдаг. Итэн хайж байгаас нь та хоёр үнэхээр гоё харагдаж байна л да. Харин би энд ганцаараа л мөнгө хөрөх юм шиг байна дөө. Гонигтайч бол доо итэн минь. Бек зургаа сошиал дээр постолдог. Энэ нь тэр хоёрын харилцаа улмал гүнзгийрснийг илэрхийлж байдаг. Joe and Beck Dream Team. Чи мэдхүү? Үүнд Peach амар дуртай байж лээ. Чи Peach-ийн талаар ярилцаж болно шүү дээ. За ойлголоо. Гэхдээ би түүний талаар сэтгэл зүйчтэй ярьж байгаа болохоор зөвгөөрэй. Сэтгэл зүйчээ? Тийм ээ. Би өмнө жил гарan явж байгаад болчихсон байсан. Харин Peach-ээс хойш дахиад явж эхэлж байгаа. Би юу гихсэн бэ гэхээр доктор Ники надад үнэхээр тусалж байгаа болохоор зөвгөрдөө гэх гээд. Ингээд ахуулахад өөр номнод байгаа тий. Тийм байгаа. Тийм ээ. Чи зүгээр сэтгэл зүйчин доктор байгаа болохоор сэтгэл зүйчдэр очиж байгаа. Гэхдээ энэ өндөр сахалтай ямар нэг халамжтай юм шиг мэдрэгдэх үз. Тийм сонин залуутай. Ямар харилцаатайг нь мэдэхгүй ч. Бектэй байхад цаад хийж байгаа хүмүүс. Benji, Peach. Тэгээд чийч байж болох юм. Жо ажил дээр байж байхад ажил руу нэг хүн залгадаг. Аваад яртал. Офсер нэг байна. Эва монитор гэсэн. За, сонсож байна. Таны нэр дээр байдаг машины талаар асуух гээд намайг Нэпив гэдэг. Би Нэпивт өгсөн. Тэр асуудал орой. Үгүй ярихмэ. Үүнийг л асуух гэж байсан. Болчихлоо. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Жо гэртээ байж байхад хажуу хөршийнх нь Клаудиа гэ дрон орилж хаалхыг нүдэд байж байтал дотроос нь Карен Минти гэж бүсгүй гарч ирээд эндээс яв гэд хөөгд явуулдаг. Ажил дээр иртэл Бек хөөрхөн баахан сум заачсан цаас үлдээсэн байдаг. Түүнийг дагаад явтал шилэн оргонд нь үнэхээр гоё оройн зоог болон вайн бэлдсэн байдаг. Тэд нийлэн татан ярилцдаг ч гэсэн бүхэл сэдв Peachтэй холбогдчиход байдаг. Жо удахгүй төрсө төрчин болох гэж байна. Яаж тэмдэглэмээр байна? Их намгүм цомхон тэмдэглэл зүгээр юм уу? Үгүй ээ. Жо огтхон ч тэгж болохгүй. Тэр ганцаардаж байгаа. Найзгаа алдах ямар гэдгийг чи мэдэхгүй байна. Олоолаа байх хэрэгтэй. Тэгж байж түүнийг илүү дээрдэлж чадна гэдэг. Гэхдээ Жо тэм ч их дуртай биш байдаг ч. Гэртээ everything ship гэд бялуу өөрийнхөө гараар хийгээд авч гарч байхдаа Карентэй даардаг. Чи хийгээ юу? Манай найз өхний төрс өдөр гээд түүнд гинтийн бэлэг барих гээд ингэж анхаарал тавьж байдаг чам шиг найз залуутай түүнд татаархчихлаа. Гэд мөнис дээр ирэхэд Бек ирж байна гэд нухацгаадаг. Харин тэр биш зүгээр нэг их сургуулийн ангийн найз нь байдаг. Жо түүн рүү хаана байгаа юм бэ гэхэд бичиж байгаа болчихдог. Үүнд нь стресстэй Жо цааш явхад сайн уу? Чи энтхийн хамгийн тайван хүн шиг харагдаж байна. Тэгвэл чи энтхийн хамгийн сандарсан хүн шиг харагдаж шүү. Тийм ээ. Гэхдээ би одоо сандармааргүй байна. Яагаад? Учир нь би чамтай танилцмаар байна. Тэгвэл танилцъя. Нэр чинь Итэн. Надад таалагдлаа Итэн. Гэд нэг өнтэй уцраа олчих шиг боллоо шүү. Нөгөө талд Жо Лентэй. Бек ирэх юм уу? Бект би ажил өгсөн. Тэрэнд зориулж энэ бүгдийг хийсэн. Тэгэхэд тэр ингэж муу хандаж болохгүй штэ. Гэд ярилцаж байхад нь хойно Бек ирж гисэн байдаг. Тэд агуулхад ярилцаж. Бид ингэж тохироогүй штэ Жо. Цомхон гэсэн штэ. Тэгэхэд энэ яаж байгаа? Энэ Линий санаа байсан юм аа. Чи хизээ Линийг сонсдог болчихсон. Наа уучлаарай. Би хэтрүүлж гэж. Гэхдээ чи хаана байсан юм? Би сэтгэл зүйч дээр байсан. Тэгвэл яагаад чамаас вайн үнэртэй даа? Би зохиолоо бичиж явах тоосон. Сэтгэл санаа жоохон сонин. Чи яагаад зүгээр хэлчихэж болохгүй гэж. Юуны талаар? За надад зүгээр уцаа өгöd. Энэ үү? Ингээд Жо чи бид хоёр бие биендээ итгэхгүй бол бидэн донд юу ч байхгүй гэсэн үг шүү. Би явлаа гэд явчихдаг. Доктор Ники, чи ингээд яаж түүнийг чамааг ороод байгааг мэдээд байгаа юм. Канс. Дурслаг гэх үү дээ. Би нүдийг нь хараад л мэдчихдэм. Би өмнө алдсан шиг энэ удаа алдмааргүй байна. Ойлгомжтой. Ингээд салсан гэж үү? Үгүй. Ингээд салаагүй. Тэр над дээр ирсэн. Бөгөөд
яг л өмнөх шигээ болсон. Гэхдээ түүний утсанд байнга л мессеж ирдэг болсон. Түүнтэй ойртохыг оролцсон ч гэсэн тэр бүтээдэг. Унтахын өмнө ч бас түүний утас дуугарсаар л. Жо Бекийн хуучин утсыг ухаад авч үзтэл зүрх. Би үнийг ингээд өнгөрөөж болохгүй. Чи хинийгэнд надаас илүү итгэсэн байна Бек. Гээд дагаж байтал Генет Бек алгуулчихдаг. Чи хайчих Бек. Гэтэл Генет түүний хойно. Чи намайг дагаад байгаа юм уу? Оо Бек. Би дэлгүүр орох гэж байгаа. Тэгээд чамайг харсан Бек. Битгий хотлоо яриад. За. Чи түүнтэй унтсан уу? Хин тэр сэтгэл зүйч. Үгүй жөө. Тэгвэл тэр үнийний зурагтай хин. Байнга чам руу юм бичээд байсан. Чи одоо хаашаа явж байгаа? Тэр миний эмэгтэй найз жөө. Намайг уулзлаар Бек. Би чамд хэлсэн жөө. Чи бид хоёр бие биендээ итгэхгүй бол бидэн донд юу ч байхгүй гэсэн үг гэж хоёлаа салъя гэдэг ядагдаг. Жөөийн дотор хоосон. Ингэж л бид салцгаас юм. Өөхөө нээлээ урт түүхээ шүү. Ойлгомжтой. Тэгэхээр энэ хоёр чинь хоёуланд чинь байна. Нэг нь зүгээр урдах замаа харж байна. Нөгөөх нь холын замаа харж байна. Чи нэг авч болно. За, бидний цаг дуслаа. Дараа ирэх бол хизээ ирэх үү? Гэхэд жөө бид дахиж уулзахгүй хаа гэд ядагдаг. Харин гадна нь жөө хутгатай хүлээж байдаг. Түүн рүү дөхөөд түүнийг алах гэж байтал. Үгүй алахгүй байсан юм байна. Түүний өрөөг онгоолгоод Бектэй хийсэн ярилцлагыг энэ сонсдог. Тэгтэл Бек Жөөийн талаар ярьж байдаг. Доктор Ники, хэрвээ би Жөө байсан бол чи надад юу гэж хэлмээр байна? Би чамайг юм нууж байгааг мэддэг л дээ. Гэхдээ би нилээдгүй зүйл нууж байгаад баригдсан. Аавынхаа талаар би хаашаа чарна чи байдаг. Надад үргэлж туслахыг оролддог. Гэхдээ би өөрийнхөө баймаар байна. Чи надад үнэхээр хайртай бол намайг тавьж явал. Энэ үнэхээр чиний үссэн зүйл гэж үү, Бек. Түүний төлөө өдийг хүртэл хийж ярьсан зүйл бүгд буруу байжээ. Чамд дурлсан өдрөөс эхлээд ингээд түүний хуучин утсыг ээлтдэг. Жо Бекийн гэрт ирээд түүнд өөрийнх нь зүйлсийг өгөөд надад чамд хэлэх зөндөө зүйл байна л да. Гэхдээ би үнийг л хүлээж авах гэж бодож байна. Чамайг орхих нь зөв байх гэж бодлоо. Баяртай Бек. Баяртай Жо. Заримдаа хайр гэдэг үнэхээр хэцүү мэдрэмж төрүүлэх юм. Би чамайг энд харна гэж бодсонгүй шүү Жөө. Тэгэхээр чамд юу болохгүй байна? Би хайр гэдэг зүйлийг ойлгохгүй байна. Чамтай яг адилхан 7 тэрбум хүн энэ дэлхийд байна Жөө. Зарим хүмүүс зөв цагаа хүлээдэг. Зарим хүмүүс хайрыг бүтээдэг. Харин зарим нь хайрыг хайдаг. Гэж Жөө гэртээ иртэл Карен чи гониглаад яасан? Би дөнгөж сая найз өхөндөө хаягдчихлаа. Гэхэд нэг иймэрхүү юм болдог. Карен усанд орох гэдээ явахад Генет Кэндис чи Бекийг орох гэж байна уу? Эсвэл тэр над чиг дуусах уу? Би Карен тацаг байгаа. Тэр тимч төгс биш. Хаяа балгачдаг. Гэхдээ яг зүгээрээ бид бүгдээ хуваалцдаг. Ингээд Бек чи гайхалтай явж байна. Хөөх. Энийг хараач. Нэрээ нууцлсан хүн чамайг муулсан байна. Гэхдээ энэ миний ажил биш болсон. Би одоо байгаадаа сэтгэл хангалуун байна. Нөгөө талд Бек зохиол нь нэлээд амжилттай явж байгаа ба Blight гэх эдэнтэй сэтгнэт байсан бүсгүй. Түүний туслах хийж байдаг. Blight. Аль Бек уцаа өгөх. Instagram delete, Twitter delete, Facebook delete. Гэт түүнийг сошиалоос холдож байж зохиол илүү сайн бичнэ гэдэг. Жо тэр надад маш их замбрааг үзүүлүүлдээсэн. Би бүгдийг нь зэгцлэх гэхээр нэг л зүйл болчихгүй. Доктор Ники. Sorry Жо. Цаг болчихож. Жо доктор Никитэй байнга уулздаг болсон юм шиг байна. Гэхдээ тэр орхиогүй байжээ. Бекийн талаар бодсоор чамайг зүгээр л шалгаж явахд болно үстэй. Чи зүгээр бол би жаргалтай байна шүү дээ. Юу вэ? No. Чи хаач чахва Бек. Бек харин бүх зүйлээс тусгаарлагдсан. Зохиолоо бичсээр өөртөө цагийг өнгөрөөж байдаг. Бас Жогийн талаар мэдсэн бололтой. Карны сошиалыг ухаж байдаг. Жо ажил дээрээ байж байхад Ethan Blight-тай үнсэлцэж өнгөлцөөд Жо зөвшөө аваад байгаа мó хаашаа. Жо чи саяхан ганцаараа хэцүү байна гэдээсэн. Хэцээ дээ. Хүн хөсөл хайрлах хүн эсвэл хүмүүс зүгээр л гараад ирдэг штэ. Easy peasy. Жо гэртээ ирээд Карен Пако хоёртай байж байхад Клаудиа нэлээд сандарсан ууртаа орж ирээд Ронд тэднийг нэлээд дарамталж байгаа бололтой. Паког аваад явдаг. Харин Карен Жо тассаар л дэд гарч стрит фудээс юм авч идэх гээд явж байхад Бек замд нь таардаг. Жо түүнийг хармагц. Бектэй байсан дурсамж түүний нүдний өмнөөр өнгөрдөг.
Тэгээд тэд нэлээд аюулгүй уур амьсгалтай ярилцдаг. Karen, "Babe, би өлсөөд юм." За. Окей. Болгоомжтой өрөө Бек. Чич гэсэн. Баяртай. Бек түүнийг хойноос нь хараад нэг л харамсаад байх шиг. Karen тэгэхэд хажуугаас нь түрүүнийх нөгөө everything ship гэхэд бүх зүйл гэдгээс бусдаар бол тийм ээ. Бек өөрөө бас мессеж бичээд амтсан байж шүү. Уулзсандаа баяртай байна. Karen сайхан харагдаж байна гэд бас. Йоо. Энэ Karen гэхэр шууд нэг хэрүүлж авах нүдэнд харагдаад байгаа байхгүй. За тэрж байгаа. Доктор Ники. Чи тэгэхээр эргээд ярилцж байгаа юм уу? Бек. Би яриаггүй хэсэг мессеж утсан. Хэр их ганц 2 удаа. Тэгэхээр чамд ямар санагдаж байна? Тэр наваг сонссон байх гэж бодсон. Тэгээд үнтэй хэсэг бичилсэн. Чи Karen-аас салаагүй байгаа тий? Тийм ээ. Түүнийг өөр юм хийж авах хооронд би түүнтэй бичилцдэг. Окей, өөр дахиад баяр хүргэе. Тэр нэг таныг чамайг хэдтэйгээр үнэлсэн гэж байсан зүгээр л атаархал. Тэгэхээр чи миний цогцын зургийг харахыг хүсэж байна уу? Тэгээ. Гээд зургаа илгээж байхад Karen Joe-ийн хажууд ирээд суудаг. Joe дотроо зүгээр найзууд гэж байдаг. Joe. Тэгэхээр чи юу уншиж байгаа юм? Би нээж үзээгүй л байна. Явах хэрэгтэй боллоо. Маргааш харилцгаа. Бек баяртай байх шиг байна. Чи тэрнтэй сэтгнээд байгаа юм. Тэр түүнтэй 3 сар болсон. Тэгэхэд түүнийг сошиал дээр зургийг нь тавьчихсан байсан. Гэхдээ хосуудын хувьд бол чи гэрт нь явж хулгана л гэсэн үг штэ. Joe. Хулгана гэж юу? Манай гэр юм чинь хулган явж болно штэ. Зүгээр. Окей. Зүгээр ахна. Яаж аваад чи эдний найз өхний хэмээг зөөхөр болчих вэ? Арай үгүй илүү дээ. Бек чи бас түүнд туслах гэж ирсэн юм уу? Бек. Karen ирсэн юм уу? Үгүй тэр ажил дээр байгаа. Мэдээж тэр үнэхээр гоё үнэртэж байна. Чи өөр газар сууж болохоор байсан ч миний хажууд суулаа. Чиний хөл надад хүрээд байна. Энэ чин зүгээр л хөлчтэй. Зүгээр л хөл. Би юу бодоод байна? Тэд ажиллаа дуусгаад хэсэг хуучнаад дурсаж ярилцлаа. Joe гэртээ хурж иртэл Claudia ухаан алчихсан. Karen хажууд насраад байждаг. Ачаалалтай ажилласан. Дээрээс нь Ronos болсон юм шиг байгаа юм. Paco дэжиг нь ийм байгааг харагдуулмааргүй байгаа учраас Joe Claudia-г шилэн хорондоо авч ирдэг. Тэд түүнд тусал залгах гэхэд Claudia сэрдэг. No тэр сэрчглээ. Шилэн хоронд. Би байсан ч айх байсан. Joe гэртээ ирээд Paco-г хараад гэртээ хондог. Маргааш нь Claudia бөөлжөөд нэг л дээрдэхгүй шинжтэй. Тэгээд Joe ажиллаа хийж байтал Ron ажил дээр нэрдэг. Би Claudia-г хайж байна. Тэр энд байхгүй. Гэхдээ чи хаана байгааг нь мэдэж байгаа. Тийм биз? Хэрв дөөнийг энэ дэлгүүрийг дээрэмдэх гэж байсан гэд өөрийгөө хамгаалж бодвол итгэх болов. Гэхдээ номын дэлгүүр штэ Joe. Хин номын дэлгүүр дээрэмдэж байсан гэд бодож байтал. За ойлгомжтой гэд гараад явдаг. Joe гэртээ иртэл Beck түүн рүү. Маргааш хэсэг уулзвал зүгээр үү? Надад чиний тарих хэрэгтэй байна. Гэхэд Joe-г үгүй завгүй гэх юм байх гэсэн чинь окей гэд бичдэг. Маргааш нь тэд усан онгоцон дээр уулздаг. Ярилцаад нилээн урдных шигээ дотно. Бибинийхээ бодож буй зүйлсийг хийцгээдэг. Гэхдээ алдаа байж гээд дахиж давтахгүй гисэн ч давтаад л. Бек байна. Өнөөдрийн ярилцлагаа цуцлаа доктор Ники. Hey Ники. Joe байна. Чиний өгсөн зөвлөгөөний дагуу явж байгаа шүү. Bye. Гэт орой болж Paco дээр иртэл тэр сонирн болчихсон. Ээжтэйгээ уулзмаар байна гэд байсан болохоор Joe түүнийг шилэн хорондоо авчирч ээжтэй нь уулзуулдаг. Энэ оройн тэр авд үдшилэг болж байдаг. Joe Karen хоёр Paco болон түүний ээжийг нь хоронд үлдээчихэд үдшилэг дээр байж байтал Beck бас л тэнд таарад багсаг үг солилцоод байж байхад Ethan Joe-ыг аваад явдаг. Тэр үед Karen Beck-т Joe ч үнэхээр сайн залуу шүү. Ямар тэнгэн түүнийг ингэж их шархлуулдаг байна. Joe Beck хоёр тусдаа хэсэг ярилцахад Beck чи надад гоёдох юм байна Joe. Би одоо л ойлгож байна. Чи надад хэрэгтэй гэдгийг. Гэхдээ би оройтжээ. Чи илүү сайнтай нь учирсан. Бид болсон зөв гэд явдаг. Тэд буцаж агуулхад ирэхтэл Claudia дээрдээд эдгэрсэн болохоор Paco-г аваад гарч байдаг. Маргааш нь Joe дотроо Beck-ийн зөв. Би Karen-тай жаргалтай байгаа. Түүнд би гэхдээ хэлэх ёстой. Karen хоёлаа салъя. Юу? Чи тоглоод байгаа юм уу? Үгүй. Би тоглоогүй жинхнээс хэлж байна. Тэр одоо намайг алгадах гэж байна. Миний төмс арилгах чаана байна. Чи зүгээр үү? Бид ярилцах хэрэгтэй гэж бодохгүй байна уу? Окей. Би ямаа цоглуулад болчихлоо гэд гараад явдаг. Тэр ийм зүйл болохыг мэдэж байж. Зүгээр л миний шийдвэрийг хүлээж байж. Гэхдээ чи Beck. Миний сонголт бол чи. Өмнө нь би ингэж хурдан гүйж байлаа. Beck би ирлээ гэд цонхыг нь жолгоор тонших гэж байгаад хагалж хатаг. Оо яана. Уучлаарай. Юу вэ Joe? Чи надад өчигдөр юу гэж хэлж яснаа санаж байна уу? Тэр үе чинь яг одоо болцоход байна Beck. Би энд байна. Аль вэ? Чи зөвшөөрж байна уу? Тийм ээ. Алив ороод ир. Гэхдээ энэ удаа хаалгаар шүү. Гэд тэд нэг юм эргээд нэлдэг.
Маргааш нь Жо гэртээ иртэл Рон Пакогийн үдэнд орох гээд байж удаг. Жо тэр чамайг оруулахгүй. Би чамайг тусалсныг мэдсэн. Баярлаа гэд яваад ордог. Жо гайхаад Клаудиагаас асуутал тэр ямар ч буруугүй. Тэр засарч байгаа гэж байдаг. Хажуунаас нь Пако Жод уралцсан. Чи Карен Когод явуулчихлаа. Тэр ажлаас олжчихсан. Бас ээжтэй холбоо орохгүйгаа гэж байдаг. Нөгөө талд Бек гэрээсээ гарч яваад Карентэй таардаг. Тэр түнд би чамд баярлаа гэж хэлэх гэсэн. Бас Кэндис шиг зүйл болох вэ гэж анхааруулах гэж ирлээ. Чамайг юу яриад байгааг мэдэхгүй байна. Хэрвээ надад тийм зүйл тохиолдоогүй бол чамд тохиолдож ч магадгүй. Эсвэл Кэндист хийж чадаагүй зүйлсээ хийх байх. Чамд амжилт хүсье Бек.